Тэгэхээр алиг нь хараад юм гэхэлэр мал атгуус буюу хүнийг л харж байгаа. Тэр харагдахгүй байгаа юмнуудыг нэг л их нэрлээд нөгөө тэнгэрч байгаа нэг болсон. Нөгөө асуу маань гэдэг нь болоод там гэж байт юм одоо гэх мэтчлээ. Тэгэхээр энэ одоо ил далд ертөнцийн одоо дуу аваа хоолой хүртэл сонсдог дээдсүүд байдаг, доодсууд бас байдаг байна. Тэгэхээр энэ одоо ил далд ертөнцийн одоо тэр дуу аялгын их шиг тэмдэглэдэг бас учиртай юм шиг байна. Чухам хаанаас гарсан бэ гэвэл гэгэрсэн хотод хойлоо бурхан бодсоо номын сэхүснүүд хамт дарамтаа уулзаад сонсож мэдэрснээ тэмдэглэсэн усан нүдэн цусан битэн мэдрэгдэхгүй далж ертөнцийн дуу хоолой аялгүй их шиг юм аа. Их шиг тэмдэгэ бол их онцлогтой шашны зам үйл байдаг. Өөрөөр хэлбэл яин гэдэг бүхэн сахиусны дайнсын аялгын тэмдэглэгээр сүм гэдэг түүний шавьдан сууснаар ингээд улам жилт дамжиж ирсэн. За тэгээд энэ анх бид нар хэд хэдэн эмэгтэйчүүд сэтгэл бод багшаасаа 95 он жолгүйчний ван авшир аваад ингээд анх сурц жолын аялал сурцж ирсэн. Тэр үений нэг бол манай иш хаан дараа. Тэр бод багш маань аялал сайн одоо уншдаг, номыг их сайн уншдаг, лам нарыг бас онцлон онцлон хэрэгжилсэн. Тэр ер нь хурдан сайн мөн бол онцгой шалтгаан байх юм шүү дээ. Тэгээ бод багшаас таньсан энэхүү дамжлагын ариунаас гадна адис ихтэй аялдан яруу өгшгэн сэтгэл зөвстэй дангууд нь болохоор ямар одоо үр дүнтэй даач ач тустай байна гэхэлээ судас хийг бас ариусгадаг. Зөвхөн бясалаар судас хийг ариусгахгүй юм шиг. Бид нар нэг сэтгэл санааг сайн ариусгаад сайн дуу дуулаад аяг шиг өргөөд ингээ сайхан уулаад дуулаад гэдэг нь маш сайхан болд нь шүү дээ. Үүнтэй адилхан шанрын сэтгэлийн үндсийг боловсруулж үйлсдэг тул аялагч зочноор сонсогч сүсгэлнээр үнэхээр сэтгэл татсан сүсэг огноор ихэрдэрч дахин дахин унших дахин дахин сонсох хүсэл төдөлдөх нь энэ дамжлагаар хэтлэхийн одоо үндэс юм аа гэж үзтээ. Хамт дайнаас хичнээн сайхан ая өргөн дуун төдий чиндээ баясдаг. За зарим үед одоо Чадгүйжүүнэсний дараа одоо хур бороо арах ч юм уу тэр нь шинж тэмдгийн лус савдаг баясгийн шинж тэмдэгч гэж үздэг. Тэгээ энэ аядан гэдэг бол би сэтгэлээс гарах хичээх ухаан юм. Бид нар чинь дуучдыг харж баясдаг шүү дээ. Яг тэрэн шиг сайхан уншдаг номыг харж бас дотроос нь тэжээгддэг ба. Тэгэхээр энэ тэжээгэн ухаан ба оюунаас унгарах бясалгын нуу юм аа. Бидэн залхамжлагч ярьж буй энийг ихшийн ухаан бол дээдсүүдийн зөвн сорин өөрөө мургаж буй хамт тагнаас дарихийн бошиг дүндэн зүүд сорин дуурсагцсаа ингэж дамжиж ирдэм байна. Тэрнээс зүгээр нэг зохиолчтэй зүгээр нэг айдлуу зохиолч зүгээр нэг тийм дор зохиолч за нэг унтахаасаа өмнө арих уучаад өглөөгөр онгод оруулчаад тэр нэг юм зохиодоо байж хийм юм бол биш. Тэгэхээр энэ аятан гэдэг бол уламжлалтчирсан нарийн нэгтэй аятан бол уламжлалт юм шүү. Эсвэл бодо жансан нам гэгэнтэн жодын намын дамжлага олон шанартай өвлүүлэгтэй цаашд ван нам шиг хайлтал сурцсан дээдс суйлган шанар судар нам бичг хэвлэг орчуулах хурлыг удирдах хүнцэг болон ням бислэлээр дагнуул нь төрсөн сургалтын хөгжснөөр шанар өөр өөрсдийн билгийн дагуу ингээд сурцж ирсэн. Тэгээд тэр дотроос би энэ яг аяа тагтаачтын болохоор 10 гаруй жил нэг багшин тэгээд унзад хийсэн юм. Тэгээд тэр унзад дотроос мандлын унзад байдаг. Мандлын мандал өргөхөд 70 багшийн өмнө заа ном сонсоос өмнө мандал өргөдөг ш та бүгд бол номд зорж явдаг, энэ төр зорж явдаг хүмүүс мэднэ. Хамгийн түрүүнд гадаад мандал мандал дотроо голын янз гэдэг юм да. Гадаа дотоо нууц тэгээд хоосон чанарын мандал өргөдөг англи. Тэгээд энэ аядан хүртэл тус тустай аядантай эхлийн аядан байна. Мандал эхлэхэд за тэгээд далайн багштай бол баярлаж таалагснаа илэрхийлэхэд төгсөлийн аядан гэж ярих юм шиг. Тэгэхээр энэ эхлийн аядан үнэхээр одоо далайн багшны намжилт татсангийн
онцо түүний хоолыг сонс хоногссоор аваад миний сэтгэл бас хөрсөн энэ аядаг сонсоо яах вэ? Сонсгийг юу лайч чигээр. Энэ бол одоо төвдийн уламжлалт аяа. Тэгэхээр энэ аядаг минь нэгэн доогоор доороос ихтэй дээшгээ гэж төсөөх юм даа. Тэгэхээр энэ мандал хүртэл учруулах нь. Тэгэхээр энэ дотоод мандал
дотоод мандлын аяг бий бас шийдвэрлэе гэж бодож байна. Дотоод мандлын аяг дотоод мандал бол энэ ялангуяа энэ жодын ясны дотоод мандал бол энэ төвдгийн дөрвөн хэсгүүд бол нэлээд алдартай. Тэгэхээр энэ дотоод мандлын талаар бүгдээрээ юу яавал заа нэг аялч юу